Улсын хэмжээнд 300 гаруй оюутны цех, үйлдвэрлэл, идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. Энд нийтдээ 2500 гаруй хүн тогтмол ажиллагаа. 2021 оны судалгаагаар оюутны салбар нийтдээ 296 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэснээс 63 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүнийг борлуулж чадсан байна. Оюумал бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн борлуулалтын орлогыг 20% нэмэгдүүлэх ойрын төлөвлөгөөг салбарын амнаас гаргасан байна. Энэ зорилтод хүрэх бүрэн боломжтой. Гэхдээ бодлогын түвшинд анхаарах асуудал олон байгааг үйлдвэрлэгчдийн төлөөлөл хэллээ. Бүгд импортоор ороод ир чинь импортын татвар нь бага байна. Инхэрч үйлдвэрлэгч нар бол импортын хөлснөөтө өрсөлдөхөд бол үнэхээр хүндрэлтэй. Дотооддоо үйлдвэрлэх боломжтой бараа бүтээгдэхүүнүүдийг дотоодын үйлдвэрээр ойлгох ийм л одоо том бодлогыг бол хэрэгжүүлэх ёстой юм байна гэж үзэж байгаа. Чанаргүй бүтээгдэхүүнийг өөрснийхөө үйлдвэрлэгчдийн бүтээгдэхүүнтэй дандаа өрсөлдүүлж ингэж ойдлихныг бол бас нэлээд хүнд хэцүү байдалд бол ажиллаулдаг. Судалгаагаар хувцсны импорт жил ирэх тусам нэмэгдэж байна. За жишээлхиим бол бид хэрэгтэй байгаа хувцсныхаа 90% импортоор авдаг бол за ердөө 10% нь дотооддоо үйлдвэрлэж байгаа юм. Импортын хувцснууд массын үйлдвэрлэдэг учраас чанар за үнийн хувьд хямдхан байдаг бол дотоодын үйлдвэрлэл за ажлын байр шингээж нэмэн үртэг шингэдэг учраас чанартай за үйлдвэрлэлийг дэмжих бас нэг давуу тал болдог гэдгийг хэлж байгаа юм аа. Өмнөдний ташаа залгаж байна. Энэ маань нэг хэл нэг ширхэгэн 400 төгрөгөөр гардаг. 30-аас 40 мянган төгрөгийн ажил хийж, одоо хангалттай цалингаа авна гэсэн үг. Ингээд ойдл бүртэн хүний хөдөлмөр цаг хугацаа орж ажлын байрыг бий болгодог учраас оюумал хувц үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр шин сэргэлтийн бодлогод тодорхой асуудлыг тусгах саналыг гаргасан байна. За тухайлбал салбарын ажиллах хүчнийг 8 мянгад хүргэх, боловсруулах үйлдвэрийн салбарт эзлэх хувийг 15% хүргэх, за дотоодын зах зээлийн 15% хангах чадамжтай болохоор төлөвлөжээ. Оюутны үйлдвэрийн хувьд бол яг одоо энэ за босод одоо арьс хийж гэдэг нь бол салбарыг утсан бол тийм актер үнтэй бол том төхөөрөмж бол нэг шаарддаг. Дотооддоо үйлдвэрлэхэд өртөг жоохон өндөр болчдаг. Тендерийн үнэндээ хүрдэг болохоор манай дотоод үйлдвэрсэн бүтээгдэхүүнүүд бас өөрчлөлт чадвар жоохон хэцүү суултай байгаад байдаг. Дотоодын үйлдвэрлэлийг худалдаа авалтаар эргэлтийн болон хөрөнгө оруулалтын хөнгөлтэй зээлэр дэмжих цаашлаад олон улсын чанар стандартэд нийцсэн 2-3 үйлдвэр байгуулах төлөвлөгөө гарчээ. Одоогийн хүчин чадлаар зөвхөн оюумал бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид жилдээ 300 орчим тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Энэ хэмжээг 2 дахин нэмэгдүүлэх боломжтой гэж үзэж байна.